Би хотын иргэн. Нүүдэлч уламжлалттай монголчуудын хувьд хүний олонлог, хөршийн харилцаа гэдэг шинэ үзэгдэл байсан цаг саяхан. Харин одоо энэ бол улсын маань нийслэл Улаанбаатар. Нэг иргэний ирэх, нөгөө иргэний ирэхээр хязгаарлагдах хариуцлага бол хотын дүрм. Зөв бодлог, хариуцлагатай иргэн энэ бол хотын хөгжил. Улаанбаатар хот нь Монгол орны нийт газар нутгийн 1.3%, хүн амын 47.5%, тээврийн хэрэгслийн 54.1%, дотоодын нийт бүтээгдэхүүний 64.7%-ийг үйлдвэрлэж, аж ахуйн нэгжийн 75.8%, ихтэй сургуулийн 95.8%, ерөнхий боловсролын сургуулийн 32.8%, цэцэрлэгийн 47%-ийг эзэлж байна. Өндөр хөгжилтэй хөгжингүй, ядуу буурай гэж ялгалгүй улс орнуудыг өмнөө сөкрүүлж байгаа COVID-19 сар тахлын хэцүү цаг үед бид амьдарч байна. Одоо хүн бүрийн хүсэл эрүүл байж энгийн амьдралдаа эргэн орох. Гэхдээ цар тахалгээ зөвхөн ковидэд анхаарлаа хандуулад байж болох бай. Дөрвөн улиралтай Монгол улсын хувьд энэ цаг үе бол бүтээн байгуулалтын цаг үе. Хотыг ямар байгаасаа гэж үздэг вэ? Соёлтой бас цэвэрхэн байгаасаа гэж үздэг. Соёл гэдэгт нь одоо хүмүүсийн хандлах ч юм уу тий харилцаанаас эхлэх болох гэж бодож байна. Хөгжилтэй байгаасаа гэж боддог шүү дээ. Хөгжил нь жоохон хөгжүүл зүгээр сайн л. Гэтэл ирэхэд хөгжиж байгаа шүү дээ. Яг ч хүн бүхэн соёлтой байгаасаа гэж үздэг юм да. Харахад байшин барилга нь хөгжөөд байгаа боловч юу яах байгаа шүү дээ. Хүмүүсийнх нь боловсрал, хүмүүсийнх нь тархин доторх юм бол ерөөс өгчгүй байгаа шүү дээ. Та хотыг ямар байгаасаа гэж үздэг вэ? Иргэн боловсралтай хүнлэг байгаасаа л гэж боддог шүү дээ. Тэгэхээр нэг л их стресстсэн л хүмүүс ээ гэж шүү дээ. Юунаас болоод хүн болгоныг аль бол хотод нь тааламжтай тийм ээ. Сайн сайхан амьдруулахын төлөө энэ хотын удирдлагууд хийх ёстой байхгүй юу? Хийх хэрэгтэй. Нортмынхаа төлөө ажиллах хэрэгтэй л байна л та гэж байна. Чамд хотод хэрэгцээтэй юу байна? Хүүхдийн тоглоомын талбай бас одоо ингээд өсвөр насны хүүхдүүд одоо чөлөө цагаан өнөө зөв болгосон өнгөрүүлэх одоо номын сан ч юм уу төвхөн газар дэх байгаа гэж үздэг. Бүтээн байгуулалт бол зөндөө шүү дээ. Нүдэн дээр илт босч ийн барилгууд тийм ээ. А одоо тэнд амьдарч байгаа хүмүүс ухамсартай, соёлтой тийм л хүмүүс байгаа шүү дээ. Одоо ер нь бүтээн байгуулалт нэг хэрэгтэй л дээ. Гэхдээ миний бодлоор зөвхөн цар тахалтайгаа тэмцээ тэрийг давж туусны газараа бүтээн байгуулалтаа болсон зэрэг. Энэ өвчин зовлон гадлага цайхан байгаасаа л гэж бодож байна дээ. Өөрөө сайхан арт төмөнтэйгээр цэвэр тэмцэр нийлэмжтэй байгаасаа л гэж боддог шүү бид нар чинь. Уувийн засаг дарга нар хотын хөгжилд тодорхой бас бүтээн байгуулалтаар өөр өөрсдийнхөө энийг хамгаалсан байдаг шүү дээ. Тэгэхээр энэ удаагийн хотын дарга Сумьяа Базар гэдэг хүний амбиц нь энэ дарга бол. За, ер нь нийс Улаанбаатар хоттой бас өргөсөлтөөр холбогдож шинэ хотынхаа ажил үйлсийг бас зөв болгохын төлөө хотын дарга нар сайн ажиллаж байгаа гэж би боддтой. Мэдээж доор нуугаа тэр баг хамт олон удирдлагын юм уу баг хамт олон гэдэг үйл хэч чухал. Тэр удирдлагын баг гэдэг одоо хүмүүсд нь хэр зэрэг зөв ажиллах уу гэдгээс их шалтгаалж байна. Тэр орчин шилбэхийн Улаанбаатар хотыг босгохын тулд энэний суурийн зөв болгохын тулд энэ засаг захиргааны нэгжид одоо бүгэлдсэн байгаа энэ идэ боглаануудыг одоо задлж гаргаж ирж хүний нөөцийн бодлогоо одоо энэ орчин цагт нийцсэн байдлаар бас нэг шударга хурдтай ажилтдаг залуучуудаараа одоо хүчрхэг залуучуудаар бага бүрдүүлэх ёстой. За энэ дээр суурлангуут мэдээж хүний нөөц зайлшгүй байх хэрэгтэй. Том бүтээн байгуулалтын ажлууд хурдтай ажилтдаг. Хотын гадаад хамтын ажиллагааг шин төвшөнд гаргамаар байна. За Улаанбаатар хот бол өөрөө энэ том төсөл хөтөлбөрүүдийг явуулж чаддаг эрх зүйн чадамжаа бий болгох болгоод чадамжтай хүний нөөцтэй болох хэрэгтэй. Тэгэхээр захиргааны хувьд бид нэр одоо шинжил хийн, хүний нөөц төр шинжил хийн, том төслүүдийг эхлүүлнэ. Ирээдүйн 2040-50 онд Улаанбаатар хот ямар байх ёстой гэдэг тэр хөгжлийн зургийг бол бид нар бүр харж тэр 2050 оны Улаанбаатар хотын төлөө ажиллах ёстой гэсэн том амбицтай байгаа тоо. Нийслэл хотыг өдөрдөн чиглүүлж байгаа хотын дарга Сумьяа Базар Улаанбаатар хотын түүхэнд хамгийн их төсвийг хотын хөгжил, дэд бүтээц, замын төвчрлийг бууруулахад зарцуулах эрхийг авч чадсан.
Үгэрц зогсохгүй хотын хөгжилд улсын хурал засгийн газрын анхаарлыг хандуулж хотын хөгжлийг дэмжих төр хорог улсын хурал байгуулан ирэх жилүүдэд улсын хурал засгийн газраас хотыг хөгжүүлэхэд томоохон дэмжлэгийг авч чадлаа. Та хотын даргаар ирээд хотын хөгжилд улсын хурал засгийн газрын анхаарлыг хандуулад ингээд томоохон хэмжээний бас дэмжлэгийг авахар боллоо тийм ээ. Энэ дээр би хой хүнийч гэдэг юм уу, улс төрчинч гэдэг юм уу нэг тийм зангараг байна уу гэж хараад байгаа байхгүй юу? Зүгээр яг хэвчээ хой хүний өөрийн өвөгдөл байж магадгүй. Замаа зэрэг гэдэг хүн ямар хүн ямар шинэ ажил авчлаа яа зүтгэдэй. Тэгтээ тэр шинэ дандаа л одоо нэг тийм хар муухраар явах гэн. Тэгээ нэг юмний ард гарахын төлөө зүтгүүл тэр чигээр улаараа зүтгэдэг нэг тийм зантаа бууж өхийг хүсдэггүй. Заавал бол тэр арга зам ер нь арга замгүй зүйл гэж байдаг. Бүх юмд арга зам гарцууд байдаг гэж л боддог. Миний явж ирсэн амьдрал бүгдээрээ л болохгүй юмыг болохын төлөө л хичээдэг. Энэ болохгүй нөгөө талаас нь болохгүй энэ талаас нь хэдэн 10 талаас нь харахад заавал гарц байдаг. Мэдээж улс төрийн капитал байгаа. Энийг бас нугаад явах. 2008 оноос хойш нийслэлийн төлөөлөгчөөр сонгогдсоос хойш энэ хугацаанд бол ингээл анх шатан дээр их ажиллаж исэн дүүргийн намын одоо үүр дээр хороо хэсэг дээр хүртэл ажиллаж исэн 4 жил. Тэр энийг бас хүмүүс бас төдийлөн мэддэггүй. Тийм учраас нөгөө хороо нэгжтэй ажиллахад хүнтэй харьцах харьцаанаас эхлээд хүн сонсох гэж нүгэсдэг чухал юм байна. Тэгээд иймэрхүү зүйлүүд л ер нь бол энэ шийдвэр гаргалтын төвшөнд одоо их хурлтайгаа ажиллаж байгаа байдал, засгийн төвшөнд ажиллаж байгаа байдал болохгүй буруу юмний төлөөлөх хатуу зарчмын хатуу байр суурьтай байдаг. Нугарахгүй. Тэрийгээ заавал зөв болгож ард нь гарахын төлөө хичээнгүлэн зүтгэдэг. Алдаа оноотой байсан ч сүулт нь алдаагаа дүгнүүлэхийг хүсдэг. Замын голоос одоо ухрахыг хүсдэг үл нэг юм чанар байдаг. Тэгээд энэтэй л холбоотой. Өдөр ирэх тусам хүн ам ихээр төвлөрч хөдөлгөө нэмэгдэж байна. Авто замын төвчрэл бол хөдөлгөөнд оролцож байгаа хүн бүрийн тулгымдсан асуудал. Олон улсад хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслийн зорчих хурд 10 км цагт хүрвэл тэг зогсолт гэж үздэг. Харин Улаанбаатар хотод хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслийн хурд 13 км цаг байна. Тиймээс хотод шинэ автозам, шинэ төлөвлөлт гээд шинэ бүхний хэрэгцээ шаардлага зайлшгүй бий болжээ. Тийм учраас голдоо модор үүсэж байгаа төвжирлийг багасгахад бид нар замын ачааллыг бууруулах туслах замуудыг одоо бий болох хэрэгтэй болчиход байна. За авто замын сүлжээг өргөдөх, нэмэгдүүлэх, уртсах зайлшгүй шаардлагатай байна. Улмаар гол замыг чөлөөлж их багтаамж ихтэй нийтийн тээврийг нэвтрүүлэх орон зайг бий болох шаардлагатай гэж одоо судлаач нар буюу мэрэгжлийн байгууллагынхандаа бид бол одоо ажиллаад ингэ явж байгаа. 2022 оноос хотын төсөвт суух 420 тэрбум төгрөгийг зөвхөн авто замыг шинжилгээд зарцуулахгүй. Нийтийн тээврийн парк шинжилгээ. Улаанбаатар хот 2009 оноос хойш нийтийн тээврийн томоохон парк шинжилгээний ажлыг хийж байгаагүй. Одоо явж байгаа нийтийн тээврийг шинжлэх зайлшгүй шаардлага бий болсон. Өдрөөний удирдлах зохицуулалтын парк шинжилгээг хийж замын сүлжээг камерж болох. Хотын зорчих хөдөлгөөний нэгдсэн зохицуулалтын төвд 2010 оноос хойш шинжилгээ хийж байгаагүй. Одоогийн ашиглаж байгаа камер наривчилсан програмууд нь хоцрогдсон учраас Улаанбаатар хотын зорчих хөдөлгөөнийг бүрэн хянахын тулд камержуулалтыг шинжлэх шаардлага үүсэт байна. Улаанбаатар хотод хэрэгжүүлж байгаа 10 дэд төвийн хэсэгчилсэн байгууламж инженерийн шийдлүүдийн ажлыг эрчимжүүлнэ. Нүхэн гарц, гүүрэн гарц. Үүнд 6 ширхэг нүхэн гарц, 7 гүүрэн гарц, 82.3 км холбоос зам, 70.3 км тойрог зам, 71.5 км тойруу зам. Багтаамж ихтэй нийтийн тээврийн шин төрлийг нэвтрүүлэг. Гол автосамуудын хажуугаар метро транзит тээвэр ашиглалтанд оруулах шаардлага бий болсон. Багтаамж ихтэй нийтийн тээврийг 1 саяас дээш хүн амтай хотуудад нэвтрүүлдэг. Энэ тээврийн хэрэгслэн 20-30 мянган иргэнийг тээвэрлэх хүчин чадалтай. Улаанбаатар хотод метроны LRT буюу Light Rail Transit төрөл тохиромжтой гэсэн судалгаа байдаг. Метроны энэ төрлийг нэвтрүүлснээр Улаанбаатар хотын нийтийн тээврийн зорчих хөдөлгөөний хурдыг нэмэгдүүлж төгжрлийг 17-22% бууруулах судалгаа гарчээ. Богдхан төмөр замын төслийг эрчимжүүлэг. 170 км урттай Богдхан төмөр замын 40 км нь Улаанбаатар хотын газар нутгаар дайран өнгөрөн. Энэ төсөл нь хоёр улсын хооронд хийж байгаа ачаа эргэлтийг хоёр дахин нэмэгдүүлэх ач холбогдолтой. Гэх мэтчлэн олон бүтээн байгуулалтын ажлуудыг эхлүүлж үргэлжлүүлэн хот бүтээн байгуулалтаар буцлах төлөвлөгөөтэй байна. Улсын төсвөөс нийслэлийн хөгжилд зориулж байгаа тэр 420 тэрбум төгрөгийн санхүүжилт хизээнээс яг их хэлэх үү? Энийн их үсүр нь бас эрх чөлөөний
Ер нь бол юм шүү дээ. Нийс Улаанбаатар хотын төсөв санхүүгийн байдал бол за энэ ковидээс өмнө бол яг 200 157 283 гээл төлгөө давуулаад бийлүүлэл яваад байдаг гэсэн. Тэгээ сангийн яам дээр тэр нэг арга аргачлал гаргаад нэг томьёолд оруулаад түүгээрээ бодлтын аргачлалаар Улаанбаатар хотын төсвийг жил жил нэмээд эхэлсэн. Сүүлийн 18 оноос хойш өөр. Дараа нь 21 он 420 болгочихсон. Тэгэхээр одоо 420-ыг бол бид нар бол ерөөсөө баратахгүй. Ер нь 200 гарантаа төлж ивэл их юм багтаа л гэж би бодож байна. Одоо энэ нийс Улаанбаатар хотын шуудын орлого бол хүн амын орлогын алуун дотор босод татваруудаас бүрддэг. Ер нь оюутлын дайны орлогыг л нийс төвлөрүүлдэг шүү дээ улсад. Босод аймагуудтай бол бас харьцуулахгүй л тийм. Аймаг орон нутгуд бол харьцангуй бага. Өмнөгөө бид нар өндөр төлдөг ч гэсэн хотын дэнд төрдгөө. Тэгэхээр энэ их хүс үрийг л ер нь хотод нь үлдээгээд өгөөч гэдэг санаа эхэлж гарсан. Тэгээ 420 тэр бумыг гадны хамтаа нийлж гэхлээр ахад нэг их найд орчин болчихлоо гэж харж байгаа. Гуугн тэг шарсан. Бид 420 тэр бум манад их хүс байгаа учраас гадны зээлийн их хүс үрийг хамтраа хэрэгжүүлчихэ. Та нар 50% бид нар 50% гаргачих гэхлээр чи нэг их найд руу зүгээр хот өөрийнхөө урсгал дээр нэмээд өөрийнхөө шуудын орлогоор нэмээд ингээд засаг дээр бас ачаа өсөхгүйгээр авч голцоо өсөх юм байна гэж харсан. Энэ уулын зөвл хөлөрсэн. Тэгээ нэг яг нэгдмэл төсөв бүрөө бас улсын төсөв нэгдмэл байх хэрэгтэй гэдэг юм төсөв тохой хуулиад байгаад бас хууль зөрчнө гэд. Тэгээ түүний тойрж орохын тулд нийс Улаанбаатар хот руу хөрөнгө оруулалт санхүүжлийн дэмжих байдлаар 420 тэрбум төгрөгнөөс бууруулахгүйгээр улсын төсвөөр шууд одоолохоор юм шийдвэр гарсан. Улаанбаатар хотын асуудлууд сүүлийн 30 орчим жил хөрмтлэгдсэн. Тиймээс дэлхийн хотуудын жишгээр хөгжиж асуудлаа шийдвэрлэхэд хууль эргэцүүлэн орчныг сайжруулах ёстой. Үүнийг ч мөн хотын дарга орхигдуулсангүй. Нийслэлийн эргэцүүлэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурлаар хэлэлцэж эхэллээ. Нийслэлийн эргэцүүлэн байдлын тухай хууль бол Улаанбаатар хотын үндсэн хууль гэж ойлгож болох юм. Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эргэцүүлэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөмжлүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх асуух асуудлыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. За энэ хуулийг хилцэх хэсгийг дэмжиж байна. Энэ хууль ч одоо 2008 оноос эхлээл бараг 12-13 жил яригадад явж байгаа юм хууль байгаа. Тэгэхээр ер нь дүүрэг нийслэлийг хөгжүүлэхэд энэ эргэцүүлэн орчин гацдгаас маш их зүйл бол одоо ажил нь явдггүй, урагшилтгүй ийм зүйл байгаа учраас хуулийг бол дэмжиж байна. Нийслэлийн эргэцүүлэн байдлын тухай хууль бол маш чухал хууль. Нэгдүгээр төвлөрлийг сааруулах нь энэ дагуу хотуудыг хөгжүүлж Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах нь. Хоёрдугаар нь төрийн эрх мэдлийн төвлөрлийг сааруулах. Гуравдугаар нь хүн амын төвлөрлийг сааруулах. Эрх мэдлийн төвлөрийг сааруулах энийг чиглүүлж боловсруулсан. За тэгээд төсөв татварын төлбөрлийг сааруулах асуудлууд мэнжээж нэг зах зээлийн зарчмаар хот хөгжих, нийслэл хөгжих үндэс суурь бүрдэн эрүүл аюулгүй орчинд ажиллах амьдрах нийслчүүдийн эрхийг хангахад чиглэгдэж байна. Тэгээд хилцүүлгийг богино хугацаанд чанартай хийхийг төрийн байгуулалтын байнгын хороонд чиглэл болгож байна. Одоо мөрдөгдөж байгаа нийслэлийн эргэцүүлэн байдлын тухай хуулийг анх 1994 онд батарсан.
Тухайн үед Улаанбаатар хот 609 мянган хүн амтай байсан. Харин одоо хотын хүн ам 2.5 дахин нэмэгдээд байгаа учраас хуулинд тодорхой өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага үүссэн юм. Зураанзуу мянган хүн амыг зохицуулах одоо тэр хуулиар 1.6 сая хүнийг зохицуулаад хахаар нөгөө хөгжил удаашрах шалтгаан болсон юм болов уу? Тийм. Ер нь би бол өөртөө ч санал нэг. Ялангуяа 92 оны үндсэн хуулийн бас нэг тийм сул орхисон орн зай нь юу байсан? Юу байт юм бэ гэхэлэр тэр үед чинь нөгөө засаг захиргааны яам гэж байгуулад энэвч дарга сайд нас 30 хотын дарга байсан. Тэгээд тэр яам бол энэ нийслэл хэрэгцүү байдлын тухай хуулийг оруулад тэгээд нэг ерөнхийдэнд оролцсон. Одоо 27 жилийн дараа энэ ахад нийслэл хэрэгцүү байдлын тухай хуулийн шинжилсэн хариулга явж байгаа. Тэр энэ хуулийн дээр бид нар яг хөвгөлөр ер нь засагдлын хөвтөлийн хотын даргын нэг гол юм бол ерөөсөө ийм л юм байт юм байна гэж. Өнөөдөр ч өнгөрсөн хугацаанд ч гэсэн гэрээ хилцээрийг болохоор сангийн яам ч юм уу холбогдох яамдууд ингээд хийчихдэг. Тэгээ хоттоо одоо энийг хариуцаа биэлждэг. Нэг жишээ бол тэр нөгөө Дэлхийн банктай хийж хэрэгжүүлэх гэж байгаа 100 сая долларын төсөл санхүүжилт ба штэ. Төвжирлийг бууруулна гэх. Тэр чинь нэг хэсэг нь юм аа. Тэгэхээр тэр гэрээ хилцээрийг сангийн яам хийсэн байхгүй. Тэгээ хоттоос бол тэрийг аваад гардаад өөрсдөө ороод суугаад одоо хоорондоо ярилцаад гэрээд хоёр талаас гэрээ ирэх зүүн харилцаагаа зохицуулаад манай Улаанбаатар хот ийм учраас ийм байх хэрэгтэй нөхцлөө тавьж шаардна гэдэг. Тэгээ гол хилцээрийг сангийн амжилтдаг байхгүй. Тэгээд олон яамдуудын оролцоо ихтэй. Тэгээ олон яамдуудын оролцоо их болоод ирэхлээр хотын проблемууд ингээд автоматар механикаар нэмэгдээд байдаг. Судалгаагүй юм их орж ирдэг. Судалгаагүй зөэлүүд их авдаг. Тэгээл ерөөсө болохгүй болохоор хот дээр хайчаад өөрсдөө хариуцлагаа суураад яваад өгдөг. Жишээ нь зам тээврийн яам дээр улсын төсөвд суулгацсан хөрөнгө оруулалтын асуудлуудыг болохоор харж хагаад өөрсдөө одоо тэр сонирхсан юмудаа аваад олчихдөг. Хамгийн хэцүүгүүдийг хот руу ирэх шинжилгээ шийдчихдэг. Тэгээ ийм байдлаар яваад байх нь зохим жүгмэ. Энэ бол угаасаа шударга асуудал. Гэхдээ энэ тогтолцоонд байна. Энэ нэгэн сайдыг би яриаггүй. Өөрөө тогтолцооны асуудал учраас ингэ яваад байна. Тийм учраас энэ тогтолцоог зөв болгоё. Зөв болгохын тулд хотын засаг дарга өөрөө засгийн газрын хэлцэх асуудлаа засгийн газрын хуралдаанд өөрөө авч ордог байх хэрэгтэй. Би өөр илүү дотоод асуудалд нь оролцохгүйгүй. Зөвхөн хотоос хоттой холбоотой асуудлыг өөрөө ор танилцуулдаг, хилэлцүүлдэг, асуудлаа хилэлцүүлдэг. Таслах хэрэгтэй, санал хэрэгтэй оролцох ёстой л гэсэн үг. Нийслэлийн иргэд хотын удирдлагаас 5 тогтой орчныг шаарддаг. Нийслэлийн удирдлагууд иргэдийн шаардлагад нийцүүлэх ажлыг хийхэд тул боломжуудыг эрэлхийлдэг. Иймээс хуулиар эдийн засгийн өмчийн төсвийн засаг захиргааны зэрэг олон боломжийг нээж өгөх юм. Хотод шаардлагатай байсан нэгжийн тухай хууль батлагдаж, эх оны 1 сараас хэрэгжиж эхэлнэ. Энэ хуулиар төр орон нутаг юу хийх вэ? Ажил үргийн цаг юу байх? Хөрөнгө мөнгөө яаж босгох? Хэрхэн хуваарлах? Юуг бийдан үзэх гээд үндсэн хуулийн үзэл санааг хэрэгжүүлэх ёстой байсан учраас нэгжийн хуулийг шинчлэн найруулсан юм. Нийслэл хэрэгцүү байдлын тухай хууль батлагдвал хэрэгжиж эхлэх цаг хугацааг хизээ гэж харж байгаа. Яг энэ хууль батлагдах юм бол хотод ямар давуу тал бий болох вэ? Хотод маш олон давуу тал. Эдийн засгийн хувьд, дагуулгын хувьд, зарим салбарын тодорхой чиглүүргүүд нь хотод орж ирнэ. Жишээ нь одоо цахилгаан эрчимч дулаан гээл яриалдаг. Бүх ачаал хот дээр явдаг шин. Улаанбаатар одоо жишээ нь цахилгаан түгээх бол засаг даргын зөвлөлийн хурал байнга суудаг. Улаанбаатар дулаан сүлжээ засаг даргын зөвлөлийн хурал байнга суудаг. Тэгсэн мөртлөө яамд чимшиг, хотод чимшиг хоёрын хоор дунд нь явж тэнд нөгөө авилгалын сүлжээ үүсгэдэг. Тэнд нөгөө дунд нь одоо шин шахааны бизнесийг цэцгэлүүлдэг. Хоёрын дунд байгаа учраас тийм байгаа даа. Тэгээ энэ мэтлэн зүйлүүд одоо байгаа учраас ер нь энэ нийслэлийн эрх зүйн байлын тухай хууль бол за мэдээж нэгжийн хуулиар дагаад гарах байх гэж бодож байна. 22 оны 1 сарын 1-ээс юм. Тэр хугацаанд яг хөөхлөр бид нэр бонд гаргах одоо энэ бэлтгэл ажлуудаа хангах, концессор явах бэлтгэл ажлуудаа хангах. Энэ бол нөгөө хаяхад 6-аас 8 сарын хугацааны бэлтгэл ажлууд хийгдэнэ. Улаанбаатар хот бол өөрөө одоо шинэ бие даасан эдийн засаг болох ихний алхмаа тавьж байна л гэж болох хэрэгтэй. Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг эцэслэн батал бол нийслэл хот санхүүгийн эрх мэдэлтэй болж хөрөнгө санхүүд баригдлгүйгээр хөгжилт хүрэх замын гараанаасаа гарч байна гэсэн үг юм. Учир нь одоогийн хуулиар нийслэлийн санхүүгийн бүх эрх мэдэл улсын их хуралд төвлөрдөг байсан нь болно гэсэн үг юм.
Хөрөнгө санхүүд баригдаж хөгжил удаашрч, өөрчлөлт, шинчлэлт, шилшилээ даган шаардагдаж байхад шийдвэртэй дөрвтэй зөв бодлого нийслэлчүүдийн хүлээлт байсан. Шийднэ гэсэн үг шийдлээ гэдэг үгээр солигдож эхэллээ. Гэхдээ дүн тавих эрт байна. Дараагийн нэвтрүүлгээр эргэн уулзъя.